Иргэдийн оролцоотой амьдрах орчныг сайжруулах жилийн хүрээнд нийслэлийн засаг даргын 2018 оны А-1-р захирамж, Улаанбаатар хотын ерөнхий менежерийн 2018 оны А-44 тоот тушаалаар манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний хооронд зохион байгуулж байна. Сөнгөн найрхан дүүргийн нутаг дэвсгэрт манай хороо миний гудамж аяны хүрээнд хийж хэрэгжүүлж байгаа ажлуудаас. Сөнгөн найрхан дүүргийн 12 дугаар хороо итгэлт нэг сөөхийн 1-р байрны 12 орцны хаалгууд хэсгийг шинээр өнгийн сэргээн будаж засварлаа. 41 ширхэг сандлыг будаж шинээр 2 цэцгийн мандлыг хийж, гадна талдаа 8 ширхэг цэцгийн мандал, 5 ширхэг лед гэрлүүдийг шинээр суйрлуулад байна. Нийт 9 гаруй сая төгрөгийн ажлыг хийж гүйцэтгэсэн байна. Сөнгөн найрхан дүүргийн 12 дугаар хороо өнөр 2 сөөх. Манай хороо миний гудамж аяны хүрээнд өнөр 2 сөөхөөс 4 залттай ажлын төлөвлөгөө гаргаснаас хийгдэж байгаа ажил. 1,450,000 төгрөгийн хөрөнгөөр 2 дугаар байрнуудын 12 орцыг шинжилэн засварлаа. Өөрийн засвар үйлчилгээний зардлаас 12 орцны нэг давхарт 12 ширхэг камер суйрлуулж, мөн лифт бүрийг камержуулсан. 3 аж ахуй нэгж гадна хаягаа шинчилсэн, орцны гадна талын 12 ширхэг хогийн сав, 12 сандлын өнгийг сэргээж будсан. 2018 оны 5 дугаар сарын 23-ны өдөр манай хороо миний гудамж аяны хүрээнд нийслэлийн ажлын хэсгийн бүрэлдэхүүн Сөнгөн найрхан дүүргийн 12, 13, 14, 15, 16, 17, 18, 29 дугаар хорооны нутаг дэвсгэр инх тайвны өргөн чөлөөнд байрлах нүүрэн талын аж ахуй нэгжүүдийн гадна тогтчлт, ногоон байгууламж, гадны хаяг реклам стандартын хэрэгжилтийн талаар одоо байгаа нөхцөл байдалтай газар дээр нь үзэж аж ахуй нэгж байгууллага бүрд хугацаатай үүрэг даалгаврыг өгч ажиллалаа. Үүрэг даалгаврын хүрээнд дараах ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Миний хайпермаркет компани гадна талын авто зогсоолыг сэргээн засварлаж янзалсан. Кимбаб Чонгуг түргэн хоолны газрын гадна цэцгийн мандлын өнгө үзэмжийг сайжрууллаа. 15 дугаар хорооны аж ахуй нэгж байгууллагуудын хаяг, реклам, мэдээллийн байгууламжийн талаарх үржилсэн судалгаа гаргаж 2018 оны 6 дугаар сарын 4-ний өдөр инх тайвны өргөн чөлөөнд аж ахуй нэгж байгууллагуудын шаардлага хангаагүй хаяг рекламыг буулгаж ажилласан. Сөнгөн найрхан дүүргийн 13 дугаар хороо 8-р байрны дунд иргэдийн оролцоотой бичил цэцэрлэг байгуулах ажлыг эхлүүлж, газар тэгшлэн хашааны тор татаж модны нүх ухаж бэлтгэн 25 гацуур 700 шар хуайс 40 бургас суулгаж 210 м2 талбайг зөвлөгжүүлсэн байна. Уг ажилд хорооны ажилгүй идэвхтэй ажиллах хажууга 50 иргэнийг хамруулж төр ажлын байраар ханган ажиллууллаа. Дэвшил сөөх 13 орцыг шинээр засварлсан. 13 хогийн сав, 13 ширхэг сандлыг шинээр засварлаж, нийтдээ 600 м ногоон байгууламжийн хамгаалтын хайс хашлагыг хийж ажиллалаа. 29 дугаар хороо хөр судалдааны төв, гадна талбайн цэцгийн мандал, автомашины зогсоол, рекламны байгууламжийг сэргээн засварлаж ажиллалаа. Байгууллага аж ахуй нэгжүүд Сөнгөн найрхан дүүргийн 20 дугаар хороо хүнсчтийн гудамж нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа Амин үндэс компани манай хороо миний гудамж аяны хүрээнд 19 заалт бүхий төлөвлөгөө боловсруулан ажиллаж байна. Гэмтэргээс өрчлөн сэргийлэх зорилгоор 4 камерыг 10.3 сая төгрөгөөр хийж гүйцэтгсэн. 1426 м2 газрын 1200 м2 газарт 25 мод, 1300 гаруй бут сөөг тарьж 1800 м2 талбайг зөвлөгжүүлсэн. Төв офисын хаалганы 2 талд цэцгийн мандал хийж төрөл бүрийн таримл цэцгүүдийг тарьж суулгасан. Офисын баруун зүүн жигүүрийн урд талаар сарны цэцэг тарьж ууллаа. 50 м урттай 7.5 м өргөнтэй шорон автозамыг асфальтын зам болгон баяр наадмын өмнө шинээр хийж бүтээн байгуулалтын ажил хийсэн болно. Агаарын чанарын 2 дугаар бүсэд хамаарагдж байсан өөрийн сахиулын гэрийг буулгаж, цаашид нүүрс мод түлээ төлхийг бүрэн зогсоож, шинээр 57 м2 өвөл зууны байшин барьж, цахилгаан болон төвийн халаалттай холбон агаарын бохирдлыг бүрэн зогсоосон болно. 10 дугаар хороо Зүүн Баян уулын 11-р гудамж хүүхдийн тоглоомын талбайг иргэдийн оролцоотой засварлаж ажиллалаа. Тус тоглоомын талбай нээлтийг 5 дугаар сарын 29-ний өдөр хийж, бяцхан өрсүүдэд бэлэг гардуулж ажилласан болно. Аяны хүрээнд хорооны 9 хэсгийн дунд жишг гудамж болцолт уралдааныг зарлаж, одоогийн байдлаар нийтдээ 158 өрх хашаага будаж, өнгө үзэмжээ сэргээгээд байна. Зүүн Баян уулын 32-ын 21 тоод цогт очрын хашаага хэрхэн тогтжуулсан байдлаас аяны хүрээнд нийт хороодын хэмжээнд 575 ширхэг аяны наалт тараасан. Үүнээс одоогийн байдлаар сайн 286 ширхэг, муу 289 ширхэг наалт тараагдсан байна.